Улсын их хурлын дарга ирэх юм шүү дээ. Миний би онцгой дотор ногдуулах тухай хуулинд өөрчлөлт оруулахаар хуулийн төсөл өргөн барьсан. Энэ хуулийн төслийн дагуу бидний одоо өнөөдөр маш ихээр хэрэгжилж байгаа нийт одоо шатхууны 17% нь хуурам шатхуун одоо хэрэгжилж байгаа гэсэн ийм одоо судалгаа гарч байгаа. Нийт одоо оржиж байгаа татварын 17% нь бол буюу нийтдээ одоо 70 орчим тэрбум төгрөгийн татвараас энэ одоо хуурам шатхуун хийж байгаа энэ бүлэг хүмүүс бол зохтж байгаа. Үүнийхээ үр дүнд бас нийтдээ 300 орчим тэрбум төгрөгийн хуурам шатхууныг энэ нийт зах зээл дээр борлуулж байгаа гэсэн ийм судалгаа гарч байгаа. Ер нь бол цахилгаан карбюратор одоо нэг жилийн дотор эвдэрдэг, фрус машинээ цахилгаан карбюратор нэг жилийн дотор эвдэрдэг. Мөн түнжлэн одоо дизель машины аппаратур жилийн дотор эвдрээд энэ одоо иргэдэд маш тийм одоо хүндрэл бий болгож байгаа. Энэ стандартыг тогтоох энэ ажил дээр бол төрийн байгууллагууд, мэрэгжлийн хяналтын байгууллагууд, шударга өрстөн хэрэглэсэн төлөө газрууд бол маш хариуцлагагүй ажиллаж байгаа ийм зүйл байна. Тийм учраас энэ одоо хуурам бензин шатхууныг одоо цогсоохын тулд онцгой албан татварт энэ керосин, нафта зэрэг огт одоо Монгол улсад өргөн хэрэглэгддэггүй энэ бүтээгдэхүүнүүдэд онцгой татвар ногдуулснаар энэ хуурам шатхууныг үгүй болгох ийм одоо боломжийг бүрдүүлэх юм аа. Ийм учраас төсвийн одоо хүндрэлтэй энэ үед төсвийн орлогыг нэмэгдүүлэх мөн түншлэн иргэдийн эд хөрөнгийг хамгаалах зорилгоор нефтийн нэмэлт бүтээгдэхүүнүүдэд онцгой татвар ногдуулах хуулинд өөрчлөлт оруулахыг их хурдын гишүүд та бүхнийг дэмжиж өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. За